нэгд орсон. Олон улсын иргэний эсхийн байгууллагын 2010 оны нисхий аюулгүй байдлын дипломат бах хурлаас иргэний эсхийн эсрэг шин төрлийн хууль бус үйлдэлүүд дэлхийд даяар нэмэгдэж байгаатай холбогдуулан агарын хөлгийг хууль бусаар болоо хууллыг хоригдох тухай конвенцийн нэмэлт протоколыг баталж орхигдуулсан зарим шаардлагатай зохицуултуудыг нэмж тусгасан. Агарын хөлгийг хууль бусаар болоо хууллыг хоригдох тухай конвенцийн нэмэлт протокол нь 2018 оны 1-р сарын сараас хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн бөгөөд одоогоор нийт 35 улс гарын үсэг зурж 21 улс хоёрхан баталж 21 улс нэгдэн ороод байна. Энэхүү протоколд ашиглалтанд байгаа агарын хөлгийг хууль бусаар болоо авах хяналт тогтоох үйлдэл оролдох оролцооны хэлбэр хүлээлэх хариуцлага гэмт үйлдлийн хамрах хүрээ харьяалал ялын байдал төрийн байгууллагаас авах арга хэмжээ улс орнуудын хамтын ажиллагааны зохион байгуулалт зэргийг илүү наривчлан тодорхойлсон. Монгол улс агарын хөлгийг хууль бусаар болоо авах үйлдлийг хоригдох конвенцийн оролцогч улсын хувьд агарын тээврийн салбарын хурдстай өсөлттэй уялдуулан иргэний эсхийн аюулгүй байдлын төвшин эрхцүү орчныг сайжруулах зорилгоор энэхүү протоколыг соёрхон батлах шаардлага үүсэт байна. Агарын хөлгийг хууль бусаар болоо авах үйлдлийг хориглох тухай конвенц нэмэлт протоколыг соёрхон батлснаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардахгүй, харин хуулийн төсөлтөд холбогдуулан эрүүгийн хуулийн тусгай ангийн 27-р бүлэгт өөрчлөлт оруулах шаардлагатай. Хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За одоо төсвийн байнгаа руу уралдана. Төсвөө хэлцүүлэгээ болно. Ганц зүргийн тэмүүлэн дараа Сүхбаатар, Жанжин дэх Сүхбаатарын төсвийн